Тусгай сурвалжлага. Баримтад тулгуурлан бүтээв. Цензургүй багт Орхон аймгийн засаг дарга батлуудтай холбоотой баримтууд ирсэн. Баримтыг судалж үзвэл Орхон аймгийн засаг дарга тэргүүтэй хүмүүс албан тушаалаа урвуулан ашиглаж, гэмт хэргийн шин чанартай үйлдэл хийсэн байж болзошгүй гэсэн мэдээлэл байлаа. Мөн олон нийтийн цахим сүлжээнд Орхон аймгийн засаг дарга батлууд орон нутгийн хөрөнгийг хууль бусаар зарцуулсан байх магадлалтай гэсэн иргэдийн мэдээлэл хөвөрнө. Засаг дарга өөртөө болон тойрон хүрээлэгчдтэй өндөр үнэтэй тансаг зэрэглэлийн автомашин худалдаж авсан төсвийн хөрөнгөөр аялж зугаалдаг засгийн газрын шийдвэрийг зөрчин байж намынхаа гишүүдэд баяр тарааж өгсөн гэх мэдээллүүд олонний анхаарал татах болсон тул үнэн худлыг магадлахаар цензургүй баг Эрдэнэт хотыг зорьсон юм. За цензургүй баг Эрдэнэт хотыг зорих гэж байна. За учир шалтгаан гэвэл Орхон аймгийн засаг дарга батлууд тэргүүтээ орон нутгийн удирдлагууд орон нутгийн өмчөд бүртгэлтэй байсан орон сууцуудыг өөрсдийн ойр тойрны замун намын гишүүдтэй ганц төгрөг авалгүйгээр өмчлүүлж өгсөн гэсэн ноцтой баримт бидэнд ирсэн юм а. За тийм учраас бид газар дээр нь очиж ярилцлага, сурвалжлага бэлтгэхээр энэхүү зорих гэж байна. За аймгийн засаг дарга батлууд тэргүүтээ удирдлагууд чухам энэ дээр яг ямар тайлбар хийх нь вэ? Орон нутгийн иргэд ямар санал бодолтой байна? За үүнээс гадна батлууд тэргүүтээ Орхон аймгийн удирдлагууд орон нутгийн төсвийн хөрөнгийг хит үрлэгэн загнаж том оврын тансаг зэрэглэлийн автомашин худалдаж авч унсан. За мөн гадаад тоодод зугаасан гэх маш олон мэдээлэл захим сүлжээнд тарсан. Энэ бүгдийг бид газар дээр нь очиж сурвалжиж тайлбар авах гээд явах гэж байна. Баримт 1. Батлууд өөрийн ойр тойрны хүмүүстэй хэрхэн орон сууц хуваарлав. Та бүхний харж байгаа Евроэко төгөл орон сууцны хорооллыг барих ажил 2012 оноос эхэлсэн байдаг. Барилгын ажил эхлэхдээ Орхон аймгийн засаг даргын тамгын газар захиалагч ярна. Чех Монголын хамтарсан их хаадын цуваа компани гүйцэтгэгчээр орж орон сууцны долоогийн хороолол буюу Евроэко төгөл орон сууцны төслийг хамтран хэрэгжүүлэхээр 2012-2015 онуудад ерөнхий болон хамтран ажиллах хэд хэдэн гэрээ байгуулсан байжээ. Байжээ гэсний учир нь Орхон аймгийн засаг дарга батлууд 2016 онд засаг дарга болсныхоо дараа өмнөх засаг даргын байгуулсан гэрээнүүдийг хүчин бий болгож 2019 оны 1-р сарын 21-ний өдөр их хаадын цуваа компанитай дахин шинээр гэрээ байгуулжээ. Яагаад өмнөх гэрээг хэвээр үргэлжлүүлсэнгүй вэ? Юуны учир шинээр дахин гэрээ байгуулах болов? Эндээс л засаг дарга батлуудын хамаг бодлон эхэлсэн төвхтэй. За миний хойно харагдаж байгаа энэхүү Евроэко төгөл орон сууцны хорооллыг Орхон аймгийн засаг даргын тамгын газар болон Чех Монголын хамтарсан их хаадын цуваа эмэх компани хамтран хэрэгжүүлсэн орон сууцны төсөл. За Орхон аймгийн засаг даргын тамгын газраас энэхүү хорооллын газрыг нь шийдэж өгсөн. За харин Чех Монголын хамтарсан их хаадын цуваа компани энэ орон сууцнуудыг барьсан. Засгийн газрын 2015 оны 248 дугаар тогтоолыг үндэслсэн буюу ашиглалтанд орсны дараа нийт орон сууцны талбайн 2% орон нутгийн өмчөд шилжүүлэн авна гэсэн ийм гэрээг байгуулсан. За энэ гэрээнийхээ дагуу ч гэсэн хувийн компани Орхон аймгийн засаг даргын тамгын газарт орон нутгийн өмчөд шилжүүлж өгсөн. За бүр тодруулж хэлэх юм бол 72-оос 76 м2 нийтдээ 8 ширхэг орон сууцыг орон нутгийн өмчөд шилжүүлж өгсөн. За энэ байрыг үнэлвэл тэр бум гарan төгрөг. За гэвч Орхон аймгийн засаг дарга батлууд тэргүүтээ аймгийн удирдлагууд энэхүү орон сууцыг өөрсдийн ойр тойрны намын гишүүдтэй ганц ч төгрөг авалгүйгээр өмчлүүлээд нэр дээр нь шилжүүлээд өгчихсөн. Уг нь бол энэ байрыг орон нутгийн өмчөд шилжүүлээд түрээсийн орон сууцны зориултаар ашиглах ёстой байрнууд байсан. Гэвч батлууд тэргүүтээ аймгийн удирдлагууд эрх мэдэл давуу байдлаа ашиглан энэхүү орон сууцуудыг өөрсдийн ойр тойрны хүмүүс, намын хүмүүстэй өөрсдийнхөө сонгуульд явж исэн өөрт нь тусалдаг хүмүүстэй хувьчлаад өгчихсөн. Ийм асуудлыг цензургүй баг сурвалжилж явна.
Энэ гэрээ бол Орхон аймгийн засаг дарга батлуудын их хаадын цуваа компанитай байгуулсан гэрээ. Батлууд гэрээг байгуулахдаа засгийн газрын 2015 оны 248 дугаар тогтоолыг үндэслэл болгосныг та бүхэн харж байна. Энэ гэрээний 2/4-т бага дунд орлоготой болон төрийн албан хаагчдыг орон сууцаар хангах зорилгоор Монгол улсын засгийн газрын 2015 оны 248 дугаар тогтоолын 4-3-2-1-т заасны дагуу шинээр баригдсан орон сууцны нийт талбайн 2%-ийг үн төлбөргүйгээр орон нутгийн өмчилж шилжүүлж аймгийн засаг даргын тамгын газарт хүлээлгэн өгнө гэж заасан байгаа юм. Засаг даргын тамгын газар үнгүй авсан байраа түрээсийн журмаар орон сууцгүй төрийн албан хаагчдад түрээслүүлэх зорилгоор энэхүү тогтоол гарсан юм. Энэ заалтал хэргийн гол зангилаа болжээ. Засгийн газрын 2015 оны 248 дугаар тогтоол ямар учиртай вэ? Засгийн газрын 248 дугаар тогтоол бол түрээсийн орон сууц хөлбөрийг хэрхэн хэрэгжүүлж, яаж нөөц бүрдүүлэх талаар тусгасан зохицуулалт. Орхон аймгийн засаг дарга батлуудын их хаадын цуваа компанитай байгуулсан гэрээнд тусгагдсан засгийн газрын 248 дугаар тогтоолын 4-3-2-1-т баригдсан орон сууцны нийт талбайн 2%-ийг орон нутгийн өмчлөлд шилжүүлэн авах замаар орон нутгийн өмчийн түрээсийн орон сууцны сан бүрдүүлэх арга хэмжээ авах гэж заасан байна. Тодорхой хэлбэл их хаадын цуваа компани Орхон аймгийн засаг даргын тамгын газартай байгуулсан гэрээний дагуу баригдсан орон сууцны нийт талбайн 2% буюу 72-114 м2 талбайтай 3 өрөө 7 ширхэг байр, 76-41 м2 талбайтай 3 өрөө 1 байр, нийтдээ 8 ширхэг орон сууцыг орон нутгийн өмчлөлд шилжүүлж өгчээ. Энэ 72-оос 76 м2 талбайтай 3 өрөө нийт 8 орон сууцыг Орхон аймгийн засаг дарга батлууд тэргүүтэй удирдлагууд гэрээ ёсоор авчээ. Харин тэд авсан 8 ширхэг 3 өрөө байраа засгийн газрын 248 дугаар тогтоолын 4-3-2-1-д заасны дагуу түрээсийн орон сууцны сан бүрдүүлж, түрээсийн орон сууцаар ашиглах ёстой байлаа. Өөрөөр хэлбэл 8 байраа түрээслүүлэх ёстой засгийн газрын тогтоолтой байлаа. Засаг дарга батлууд тогтоолыг хэрэгжүүлсэнгүй. Засгийн газрын тогтоолыг зөрчив. Энэ талаар Цензургүй баг Орхон аймгийн засаг дарга батлуудаас асуухаар аймгийн нутгийн удирдлагын ордонд очлоо. За, Цензургүй баг Эрдэнэ хотод ажилласаар байна. Бид Орхон аймгийн засаг даргын тамгын газрын үүдэнд ирж гисэн дотогш орж аймгийн засаг дарга батлууд болон бусад холбогдох албаныхантай уулзаж, за тэднэртэй холбоотой хууль бус гих үйлдэлүүдтэй холбоотой баримт одоо яг миний гарт байгаа. Энэ бүгдэд тайлбар авахар бид ирээд байна. За ямар ч байсан дотор бол аймгийн удирдлагууд нь байгаа юм шиг байна. Ямар ч байсан ороод уулзаж ярилцлага тодруулах хүсэл тавья. За ярилцлага өгнө гэдэгт найдаж байна. Миний гарт байгаа энэ баримтуудад ямар нэгэн тайлбар өгөх бах. Хууль зөрчсөн байна уу, зөрчөөгүй байна уу гэдг нь одоо энэ баримт болон энэ аймгийн удирдлагуудын үгнээс ямар нэгэн дүүлэлт гарах бах гэж найдаж байна. За учир шалтгаан гэвэл орон нутгийн өмчөд бүртгэлтэй байсан орон сууцуудыг ойр тойрны бол намын гишүүдэд хуваарлсан, хөвжилж өгсөн, ганц төгрөггүй гэсэн ийм асуудал байгаа. Тэгэхээр энэ бүгдийг бид сурвалжлагаар Эрдэнэ хотод ирээд байна. Сайн байна уу? За Улаанбаатар хотоос Цензургүй баг Сеник телевизээс хөвжийн Баттуул гэж сэтгүүлж байгаа. Аймгийн засаг даргатай бусад холбогдох албаныхантай уулзах гэсэн, ярилцлага авах гэсэн. За засаг дарга яг одоогоор бол хуралтай. За хаана нэлээ аймгийн шуурх орж. Тийм үү. Хэдэн давхар туралдаж байгаа? Та одоо Тэгээ үүдэнд нь хүлээж идэх үү? Тийм. Хоёр давхарт баруун талдаа ихний алга засаг даргын өрөө өгдөө. За тослох нь мөнхөр гэж байгаа. За. Та танд төлтөнд хүлээж авах. За. За баярлалаа. Биш явах уу те? Аймгийн шуурх. За. За ямар ч хэлсэн шуурхатай байгаа юм байна. Өнөөдөр даваа гараг ажлын ихний өдөр учраас аймгийн удирдлагууд бас шуурхаа оролдож тухайн 7 хоногтой хийх ажлуудаас төлөвлөж байгаа юм болов уу? За баярлалаа. За хурлынхан зал хаана байна гэж байна? За баярлалаа. Засаг захиргаа дотоод ажил хариуцсан. Болт. Хааны удирдлага, төрийн захиргаа удирдлага хэлцсэн дарга. Соёлчгүй. За ямар ч байсан энэ хаалганы цаана аймгийн удирдлагууд холбогдох албаныхаа хуралдаж байгаа юм байна. Тэгээд
хурал дууссаны дараа ямар нэгэн тодруулах тайлбар авах гэд үзье. Ямар ч үсэн хүлээ 11 цаг болж байгаа. Барилга барьж гүйцэтгэсэн их хаадын цуваа компаниас гэрээ ёсоор авсан 8 байраа түрээсүүлэх ёстой засаг дарга батлууд нэг намынхаа мөн өөрийнхөө ойр дотныхонд түрээслүүлэх биш бүр өмчлүүлчихсэн нь анхаарал татсан хэрэгэ. Гэтэл гүйцэтгэгч компаниас гэрээний дагуу өгсөн байр бол түрээсийн орон сууц биш гэж улаан цайн мэлзэв. За Монгол Чех улсын одоо засгийн газрын хооронд гэрээ байгуулагдсны дагуу Евро Чех хорооллынхан манай орон нутагт 7 хорооллыг барьж байгуулж байгаа. За анхны гэрээ 2013 онд байгуулагдсан санагдаж байна. 2 онд 12 онд байна уу? За тийм. Байгуулагдсан цагаас хойш гэрээнд одоо 2-3 удаа өөрчлөлт хийсэн байлаа. За 2 удаа өөрчлөлт хийсэн байлээ. Өөрчлөлт хийх үрдээ орон нутагт хохиролтой гэрээ өөрчлөлт хийгдсэн байна. Тийм учраас бид нар судалж үзсэн. Судлаад түүнийхэн дагуу одоо бас асуудлуудыг гаргаж тавьсан. Нэгдүгээрт зөвшөөрлгүй байсан газар байшин байсан асуудал байгаа. Зөвшөөрөл өгсөн газраас өөр газар гэсэн. Тэр газрын одоо дуудлага худалдааны үнийг төлөх ёстой гэдэг асуудлыг тавьсан. Үүний хүрээнд бид нар орон сууц авсан байна. Энэ орон сууцыг авчаад Эрдэнэтэд 3 ихэр хөвгт төрүүлсэн нэг айлд нэг орон сууцыг өгсөн. За 2 иргэнд нэг орон сууцыг өгсөн. Төрийн албаны салбар зөвлөөс хүсэлт гаргасан төрийн албан хаагч 14 хүнд 12 хүнд 6 орон сууцыг өгсөн. Засаг дарга батлуудын хэлж байгаа шиг их хаадын цуваа компанитай байгуулсан гэрээний дагуу орж ирсэн 8 байр засгийн газрын тогтоол ёсоор түрээсэнд очих ёстой байтал өмчлүүлчихсэн. Энэ нь гэрээний дагуу биш газрын төлбөрт орж ирсэн байр юм бол авилгатай тэмцэх газар шалгах зүй ёсны баримт мөн. 8 байр ямар учиртай байрууд вэ? Газрын төлбөр гэдгээр халахвчилсан авилга юм биш үү? Энэ бол гарцаагүй хардах ихний үндэслэл яахан аргагүй юм. Засаг дарга батлуудын хэрхэн худлаа хийснийг дараах баримтаар цензургүй баг нотолж байна. Энэ баримт бол их хаадын цуваа компаниас Орхон аймгийн бүртгэлийн хилтэс гаргасан хүсэлт. Хүсэлтэд 7-гийн А хороолол 7-дугаар байрны 1-р давхарт 101 тоотод байрлах 71.8 м2 талбайтай 3 өрөө 132 сая 830 мянган төгрөгийн үн бүхий орон сууцыг Орхон аймгийн засаг даргын тамгын газар болон их хаадын цуваа компани хооронд 2019 оны 1-р сарын 21-ний өдөр байгуулсан ЗГ Техник 2019 дугаартай гэрээний дагуу шилжүүлж байгаа тул их хаадын цуваа компани улсын бүртгэлийн гэрчилгээнээс хасч Орхон аймгийн засаг даргын тамгын газрын орон нутгийн өмчийн газрын нэрээр гаргаж өгөхийг хүссэн баримт юм. Дараагийн баримт бол их хаадын цуваа компани Орхон аймгийн засаг даргын тамгын газартай байгуулсан гэрээний хүрээнд 8 орон сууцыг орон нутгийн өмчөд шилжүүлж өгснийг батлах бас нэгэн баримт. Эдгээр баримт бол зөвшөөрлгүй газар баригдсан орон сууцны газрын төлбөрт биш, харин гэрээний дагуу орон нутгийн өмчөд шилжүүлсэн орон сууц шүү гэдгийг баталж байгаа юм. Тэгэхээр орон нутгийн өмчөд зүй ёсоор очсон 8 байрыг Монгол ардын намын гишүүдэд тараагаад өгчихсөн нь эрх мэдэл албан тушаалаа ашигласан үйлдэл биш гэж юу. Мөн их хаадын цуваа компанитай батлуудын өөрийнх нь баталж байгуулсан гэрээж нотлогоо болно. Газрын төлбөртэй холбоотой асуудал дээр энэ асуудлыг шийдэж байгаамаа. Тэрнээс биш тухайн орон сууцны барилгаж 50 м2-тай холбоотой 2 үеийн сан бүртгэх ажил яг хийгдэж явна. Хуулийнхын дагуу, гэрээний чин дагуу. Засаг дарга батлуудын ярианаас нэг зүйл маш ойлгомжтой болно. Орхон аймгийн засаг даргын тамгын газар болон их хаадын цуваа компани хооронд байгуулсан гэрээний дагуу орж ирэх ёстой 8 орон сууцаар түрээсэн орон сууцны сан бүрдүүлэх ёстой. Энэ бол цагаан цаасан дээр хараар бичигдсэн засгийн газрын тогтоол. Тэгэнч гэдгээ засаг дарга батлууд өөрөө хэллээ. Гэсэн атлаа засаг дарга батлууд засгийн газрын 248 дугаар тогтоолыг зөрчин газрын төлбөрт авсан байр гэж худлаа хэлж гэрээний дагуу орж ирсэн байраа ойр тойрны хүмүүстэй намынхаа нөхдөд тараагаад өгчихсөн нь энэ. Одоо их хаадын цуваа компаниас засаг дарга батлуудад ганц ч байр өгөхгүй. Тэгэхээр батлууд ойр тойрны намын хүмүүстэй өгсөн байраа хаанаас олж түрээсийн орон сууцны сан бүрдүүлэх вэ гэдэг нь анхаарал татсан асуудал болж байна. Энэ бол авилгатай тэмцэх газар шалгах үндэслэл. Түрээсийн орон сууцыг хэн хэнд өмчлүүлв? Түрээсийн орон сууцны зориултаар ашиглах ёстой байсан орон сууцуудыг
Орхон аймгийн удирдлагууд засгийн газрын 248 дугаар тогтоолыг зөрчин байж түрээсийн орон сууц биш гэж үзв. За яах вэ? Түрээсийн орон сууц биш гэж бодъё. Тэгвэл тус бүр нь 100 гаруй сая төгрөгийн үнэтэй 8 ширхэг орон сууцыг хэн хэнд ганц ч төгрөг авалгүй өмчлүүлв гэдэг нь бүр анхаарал татна. 2019 оны 7 дугаар сарын 25-ны өдөр Орхон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн тогтоол гарч тус бүр нь 3 өрөө нийт 8 ширхэг орон сууцыг нэр бүхий 15 хүнд өмчлүүлэх шийдвэр гаргасан байдаг. Өөрөөр хэлбэл 2 хүний дунд нэг орон сууцыг өмчлүүлжээ. Санаа нь зарж борлуулад мөнгийг нь хуваагаад аваарай гэж тооцсон бололтой юм. Орон сууц өмчилж авсан 15 хүний ажилласан байдал, байр өмчилж авах шалгууруудыг хангасан эсэх хэний хинбэ гэдгийг хөөж үзвэл анхаарал татсан хэдэн хүн гарч ирнэ. Жишээлбэл Мөнх баяр, Ганжи 2 нь эхнэр нөхөр. Мөнх баяр нь 2017 онд аймгийн засаг дарга Батлуутын туслахаар ажилд орж байсан бол Ганжи нь 2016 онд аймгийн засаг даргын тамгын газрын хөрөнгө оруулалт хөгжлийн бодлого төлөвлөлтийн хэлтэст гадаад харилцаа төсөл хариуцсан мэргэжилтээр ажилд орсон байна. Ган зэрэг амар заяанаар дундаа байр өмчилж авсан. Ган зэрэг нь 2016 онд аймгийн хууль эрх зүйн хэлтсийн даргаар ажилд орсон. Өмнө нь Орхон аймгийн Монгол Ардын намын хуулийн зөвлөхөөр ажиллаж байжээ. Харин амар заяан мөн 2016 онд аймгийн засаг даргын тамгын газрын нийгмийн бодлогын хэлтэст Ахмад Настан биеийн тамир спортын асуудал хариуцсан мэргэжилтнээр ажилд орсон. Монгол Ардын намын гишүүн. Золон ансалманаар дундаа байр өмчилж авсан. Золон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ажлын албанд хурлын бодлогын хэрэгжилт, зохион байгуулалт, хяналт хариуцсан ахлах мэргэжилтэн. Цуг байр өмчилсэн Нансалмаагийн төрсөн дүүгийн эхнэр нь. Нансалмаа аймгийн засаг даргын тамгын газрын хөрөнгө оруулалт, хөгжлийн бодлого төлөвлөлтийн хэлтэст мэргэжилтэн. Хамт байр өмчилсэн Золоогийн нөхрийн төрсөн эгчин. Доломжав Бацайхнаар дундаа байр өмчилж авсан. Доломжав нь 2017 онд аймгийн засаг даргын тамгын газрын ахлах нэгтлэнгаар ажилд орсон. Харин Бацайхан аймгийн засаг даргын тамгын газрын даргын жолооч. Мөнх заяан аймгийн нийгмийн даатгалын хэлтэст гэрээт ажилтнаар ажилд орсон. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын Согоот багаас сонгогдсон төлөөлөгч Эрдэнэтийн Бэрн юм. Эндээс харахад Батлууд тэргүүтээ Орхон аймгийн удирдлагууд төрийн албанд ороод 4 жил ч болоогүй. Өөрсдийг нь дагаж ирсэн ойр тойрны хүмүүстэй орон нутгийн өмчөд бүртгэлтэй байсан орон сууцыг өмчлүүлчихсэн нь тодорхой байна. Энэ хүмүүсээс аймгийн хууль эрх зүйн хэлтсийн дарга Ган зэрэг гих залуугийн орон сууц өмчилсэн асуудал Цензургүй багийн анхаарлыг маш их татсан юм. Ган зэрэг гихийн залуу өмнө Орхон аймгийн Монгол Ардын намд хуулийн зөвлөхөөр ажилладаг байжээ. 2016 онд Орхон аймгийн засаг даргын тамгын газрын хууль эрх зүйн хэлтсийн даргаар ажилд орсон. Төрийн албан хаагч болоод удаагүй байхдаа түүний хувьд орон нутгийн өмчөд бүртгэлтэй орон сууцнаас байр өмчлөн авч байгаа нь анхных биш ажээ. Тэрээр Евро эко төгөл хороололд орон сууц өмчилж авахаас өмнө Баян өндөр сум 1-р ог, Зэст 1-р хороолол, 21-р байрны 69 тоод орон сууцыг өмчлөн авч байсан бөгөөд энэ байраа 2019 оны 1-р сарын 16-ны өдөр 30 сая төгрөгөөр зарчихсан баримт нь энэ байна. 2019 оны 7 дугаар сарын 25-ны 75 дугаар тогтоолоор энэ нэг орон сууц өмчилж авсан юм а да. Евро эко за тий төгөл өмчилж аваагүй байгаа. За Өмчлүүлэх шийдвэр нь хурлаас гарсан боловч одоо тэр гэрчлэгээ энэтрийн юм таны нэр дээр гараагүй юм уу? Тэгээ наа чи ганцхан миний нэр дээр биш. Тийм хоёр хүний дунд одоо нийгмийн бодлого хэлсэн амар заяаг мэрэгжилтэн бид хоёрын дунд 3 орон сууцыг өмчлүүлэх шийдвэр гарсан баг. Та яасан удирдлагада одоо төрийн албаны тэр салбар зөвлөлдөө ингээд би орон сууцгүй байна. Ингээд байр олгож өгөөч гэсэн өргөдөл гаргаж өгсөн юм уу? Ер нь бол тэгсэн гэж ойлгож байна. Та ер нь өмнө орон сууцтай байгаагүй юм уу? Үгүй орон сууц хувийн орон сууцтай байгаагүй. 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 За. Та өмнө нь нэг орон сууц бас л өмчилж авсан байна да сая засаг даргач нь батсан. Тийм. Тэрийг 30 сая төгрөгөөр зарсан байна. Тий. За, Ган зэрэг гэж хүн танай тамгын газрын хуулийн хэлтсийн дарга тийм үү? Тий. За, энэ хүн тэр 8 байраас амар зай гэдэг хүнтэй дундаа нэг байр авсан. Энэ хүн өмнө нь байртай байсныг та мэдсэн үү? Та салбар зөвлөлийн хүмүүсээс суучих. Нэрээс нэг, хоёрдугаарт нь Ган зэрэг гэж одоо энэ дэж байгаа би байлгаж өөрөөс нь асуулт тайлбарлаж. За юу. За. Өмнө нь Ган зэрэг гэдэг хүн та бүхэн байр өгж ирсэн юм чи дахиад. Тийм. Тэгээд нэг байр өгсөн. Тэгээд тэрийгээр
зарж урлуулад байр авсан. 2 хүний дунд байр өгсөн учраас тэр шилжүүлж одоо авъя гэдэг өргөдлөө гаргах центр гэдэг юмнууд төрийн албаны салбар зүйл дээр байх шиг байна лээ. Аймгийг удирдах байгаа хүн л дээ та. Тэгээд байргуу одоо байр авах гээд мөрөөдөж байгаа хүс тэмүүлж байгаа төрийн албанд олон жил ажилласан. За ажиллаж байгаа залуу гэр бүлүүд байгаа шүү дээ. Яагаад байртай хүнийг дахин байр өгч байгаа юм бэ? Тэр асуудлыг та тэр өөрөөс нь асууж байна. Та судалж үзээгүй юу? Төрийн албаны салбар зүйл судлаад санал оруулж байгаа. Орхон аймгийн хууль эрх зүйн хэлцээний дарга ган зөрөг 2 удаа орон сууц өмчилж авч байгаагаа нуух гэж оролцсон ч баримтын өмнө бууж өгсөн нь нэ. Тэрээр ихний өмчилж авсан байраа зарснаа ч хүлээн зөвшөөрхөн тэр. Мөн ган зөрөгт 2 удаа ямар ч үн төлбөргүй байр өгснөө засаг дарга батлууд хүлээн зөвшөөрсөн ч төрийн албаны салбар зөвлөл буюу засаг даргын тамгын газрынхаа дарга руу хамаг бурууга чигсэн юм. Үүнээс гадна бүр нэг ноцтой зүйл бий. Тэр нь Орхон аймгийн засаг дарга батлууд тэргүүтээ аймгийн удирдлагууд орон сууцтай хүнд байр өмчлүүлж өгсөн анхны тохиолдол нь энэ биш. Та бүхний харж байгаа энэ жагсаалт бол 2016 оны 1-р сарын 1-ний өдрөөс хойш төрөөс үнгүй хувьчилсан орон сууцыг улсын бүртгэлд бүртгүүлсэн жагсаалт. Энэ жагсаалтад нэрэн дүрдэгцэн хэд хэдэн хүнд орон нутгийн өмчөд бүртгэлтэй байсан орон сууцнаас мөн л ганцж төгрөг авалгүй өмчлүүлж өгсөн. Тэр хүмүүс нь өмнө нь өөр ингэсэн орон сууцтай байсан гэдгийг олон хүн батлан хэлж байлаа. Дээрч бүгд Орхон аймгийн засаг дарга өөрийн 2 туслахтаа тус бүр нэг байр өмчлүүлж орон нутгийн өмчийг хувийн өмч шигээ санаж тарааж өгснөө өөрөө хүлээн зөвшөөрөв. Энэ 8 байрнаас яг уу нүдэ олсон ганц 2 хүн байна лээ. Дарга энтэй бол санал нийлнэ. А бусд нь бол өмнө нь байртай байсан. Тэгээд хамгийн гол нь таны ойр тойрны хүмүүс ч юм болохоор хардах одоо үндэслэл болоод байгаа байхгүй юу да. Ойр тойрны гэж таны одоо юу гэдэг намын гишүүдч байд юм уу, таны туслагч байд юм уу? Одоо нэг өсөндөө юу гэдэг таны сонгуульд ажилласан ч байд юм уу? Ингэж хардахаар материалууд бидэнд ирсэн байхгүй юу? Тэгээд танаас асууж байгаа. За тийм. Та бол яг тэрийг тэгээд судлаараа заа юу. Энэ мөнхөргөө залуу бол одоо 2017 онд миний туслах болсон. өмнөх ажиллаж байгаагүй залуу. Өмнөх туслагчин ч гэсэн байр авсан л юм билээ. Тийм. Би төрийн албанд ажиллаа гэж шийдэх ёстой асуудлыг шийдэж байгаа. Орхон аймгийн засаг дарга батлууд Монгол Ардын намынхан харьяалтай ажилтнуудаа орон сууц өмчлүүлж өгөхдөө ямар шалгуур тавив? Орон сууцтай болох мөрөөдөлтөй олон зуун төрийн албан хаагчид дундаас хэнийг нь хэрхэн яаж сонгов гэдэг нь үнэхээр хачирхалтай. За энэ хүмүүсийн шалгуурыг яаж үзсэн бэ дарга? Төрийн албаны салбар зөвлөөс шийдсэн. Санд өгсөн, өргөл гаргасан хүмүүсийг өгсөн байгаа. Энэ хүмүүс жишээлбэл юу? Өмнө нь орон сууц авж байгаагүй, орон сууцгүй гэр оролт амьдарч ирсэн улсууд уу? Гэр оролт амьдарч байгаа хүмүүс гэдэг мэдээлэл ирсэн. За. Төрийн албаны салбар зөвлөөс санд оруулж аймгийн тэргүүлэгчтэй уралдаар шийдвэрлсэн байгаа. За. Төрийн албаны асуудлаа төрийн албаны салбар зөвлөөс асуух зүйтэй гэж үзсэн. Энэ түрүүний надаас асуусан энэ одоо төрийн албан хаагчдын хувьд бол аймгийн засаг даргад өргөдлөө гаргаад тэр өргөдлийг шийдвэрлэх хүрээнд энэ аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тогтоол гарсан л гэж ингэж л ойлгоо. Танахаас өгөө гэсэн үг. Аймгийн засаг даргын хамгийн газраас тэр өргөдлийг шийдвэрлүүлэхээр аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд уламжлана шүү дээ. Төрийн албан хаагчдаа байр өмчлүүлж хөвчлөх асуудлыг нь ямар бодлогоор цаашдаа явуулъя даа гэж бодож байна. Төрийн албаны салбар зөвлөөс саналын авна. Үнэхээр одоо бас орон сууцны хэрэгцээ шаардлага байгаа тэр зүйлүүдийн үндэстэй аймгийн иргэдийн хуралд саналаа оруулна. Шийдвэр гарч ирсэн нөхцөл байдалд бид шууд өмчлөх асуудлыг шийдвэрлэе. Айл болох орон сууц хүү тийм ээ? Тий. Төрийн албанд олон жил ажилласан. Ийм хүмүүс залууч гэрүүлэг дэмжих хэрэгтэй. Дэмжих хэрэгтэй. Талаас нь л харах хэрэгтэй. Тийм ийм л хүмүүс төгс хэрэгтэй тийм үү? Тийм. За ингээд харахаар төрийн албанд олон жил ажилласан биш хүмүүс байгаа маа дарга. Дандаа л таныг ажил авахад таныг дагж орж ирсэн. Ийм л хүмүүс байгаад их юм да. 16 17 онд орсон. Яагаад тэгээ болдгоо? Яг ийм л хүмүүс байгаад их 3 жил ажилласан. Тэгээд бүгд байртай. Хаана тэр байр вэ? Баримт байна дарга. За та тэрийг нь тодруулаад харъя ягараа. Би бол тэрийг нь мэдэхгүй. Орхон аймгийн удирдлагуудын энэ ярианаас ямар ч шалгуургүйгээр Монгол Ардын намын гишүүн хийгээд өөрсдийнхөө ойр тойрны хүмүүстэй орон нутгийн өмчөд байсан орон сууцуудыг үнгүй өгсөн нь харагдана. Дээрч бүхэл бурууга бие биерүүгээ шийдэж байгаа нь хууль бус үйлдэл хийснээ хүлээн зөвшөөрч байгаа мэд үйлдэл болов. Засаг дарга батлуудад дээд шүүхийн шийдвэр үйлчлэхгүй байна. 2016 оны орон нутгийн хурлын сонгуульд Орхон аймгийн Монгол Ардын нам ялалт байгуулж батлууд засаг дарга боллоо.
Засаг дарга болсон батлууд бага бүрдүүлж, өөрөөрөө ажиллаа хийж байсан хэд хэдэн төрлийн албан хаагчийг үүрэгт ажиллаас нь үндэслэлгүй чөлөөлжээ. Хууль бусаар халагдсан гэх хүмүүс шүүхэд хандаж 3 шатны шүүхээс халагдсан хүмүүсийг ажилд нь эргүүлж авах шийдвэр гаргасан ч батлууд тэргүүтээ Орхон аймгийн удирдлагууд өнөөдрийг болтол шүүхийн шийдвэрийг үл доосоор байна. Засгийн газрын 9 дугаар тогтоолыг үндэслээд бүтцийн өөрчлөлт гэдэг нэрээр шууд намайг ажлаас халсан. Хин халсан. За энийг бол аймгийн засаг даргын одоо 44 дугаар тогтоолоор бол захирамжаар халсан. За ингээд тухайн үед нь бол одоо энэ ямар ч үндэслэлгүй байна. Бид бол одоо ингээд бүтцийн өөрчлөлтөө хийцэн байгаа гэдэг зүйлийг хэлсэн боловч ерөөсөө ажил хүлээцэх ажлын хэсэг бол ямар ч одоо тайлбарыг бол хүлээж авахгүйгээр ерөөсөө шууд л ажлыг хүлээлгэж өгөхөөр одоо яасан хүлээж гэдэг тийм байдалд авчихсан. Тэгээд нэгэн төрлийн алба учраас бол ямар ч ажил ажлаа хүлээлгэж өгье. Тэгтээ бол энэ бол одоо бас хууль бус ажиллагаа хийж байна гэд ингээд бол шүүхэд хандаад явсан. За ингээд захиргааны иргэн шүүхэд хандаад 3 шатны шүүхийн шийдвэр гарсан. За энэ үйл ажиллагаа бол үндсэндээ нэг жил гарan явсан. За ингээд яваад 2017 онд бол бүх захирамжууд бол одоо хүчингүй болоод 3 шатны шүүхийн шийдвэрээр хүчингүй болоод за ингээд дээд шатны шүүхийн шийдвэрийг хэрэгжихгүй байхаар дахин шүүхэд хандаад тэгээд албадан гүйцэтгүүлэхээр хүсэлтээ шүүхийн шийдвэр гүйцэтгэх газар өгсөн. За мөн шүүхийн шийдвэр гүйцэтгэх газар бол нэлээд одоо бас тийм хойр хандсан. За ингээд бид бол өөрсдийн зүгээс бол одоо ингээд шүүхийн шийдвэр гүйцэтгэх ажиллагааны одоо дарга удирдлагуудтай бол байнга одоо шахалт үзүүлээд одоо шүүхийн шийдвэрийг хэрэгжүүлэх одоо даруй хэрэгжихгүй байна гэдэг энэ байдлаар хандсаар байна. За ингээд шүүхийн шийдвэр хэрэгжүүлэх болсон. За ингээд ажид томилсон тушаалыг бол унссан. Залгуулад одоо ган зориг дарга бол ажлаас чөлөөсөн захирамж унссан. Одоо жишээлбэл намайг ажилд томилоод буцаагаад ажлаас халаад за нөгөө одоо ажиллаа хийж байгаа даргыг бол ажлаас халаад буцаагаад томилсон. Ийм 4 тушаалыг нэг дор унссан бүгдийг. Би төрийн албанд нийтдээ 19 жил 6 сар ажилласан. Тэгээд 2016 оны 9 сарын 14-ний өдөр улсын бүртгэлийн Орхон аймгийн улсын бүртгэл статистикийн газар гэж байжгаад 16 оны 9 сарын 14-ний өдөр оюуны өмч улсын бүртгэлийн ерөнхий газар болоод бүтцийн өөрчлөлт нэрийн дор тухайн үед Содхүү гэж оюуны өмч улсын бүртгэлийн ерөнхий газрын даргаар томилогдсон тэр хүний тушаалаар бүгдийн бүтцийн өөрчлөлт хийхээр шин бүгдийн ажлаас чөлөөлөд эргүүлээд томилдог байхгүй юу? Тэгээд чөлөөлөхдөө бол миний томилох тушаалыг гаргахгүйгээр шууд чөлөөлөд ингэж яваад гисэн. Тэгээ арга буюу захиргааны хэргийн шүүхт хандаад тэгээд захиргааны хэргийн 3 шатны шүүхийн шийдвэр гарцсан өнөөдрийн хүртэл ажилдаа томилогдож чадахгүй ингэж явж байгаа. Манайх ч ингээ босоо удирдлагатай болохоор аймгийн засаг дарга саналаа өгөөд тэгээд улсын бүртгэлийн ерөнхий газраас томилогддог байхгүй. Тэгэхээр аймгийн засаг даргын орлогч хоёр л энэ хүнийг томилохгүй гэдэг асуудлыг ярьдаг. 2016 оны сонгуул болсон. Сонгуулийн дараа ардын нам олох болоод тэгээд ардын намын дараа батлууд надтай уулзаж бид нар тантай ажиллахгүй. Бид нар таны оронд өөр хүн ажиллуулнаа гэдэг шахалт үзүүлсэн. Би бол хуулийн дагуу ажиллаж байгаа. Би төрийн албаа агч. Өнөөдөр би төрийн албанд 28 жил ажиллаж байна. Тийм учраас би яахлаараа энэ албанд шөлөөлөх ёстой юм бэ гэдэг шаардлага тавьсан. Тэгээ янз бүрийн шаардлага тавьж байгаад 2016 оны 11 сарын 3-нд Цензургүй намын газрын дарга Соёлчгүйгийн Б 41 тоо тушаалаар намайг албан тушаал бууруулж өнөөдөр архивын дараагаар томилсон. За энэ тушаал маань бол би бол үндэслэхгүй гэж үзэж байгаа. Архивын тухай хуулиар бол архив ерхий газраа зөвшөөрч засаг дарга томилоо гэсэн. Тэгэхээр тэнийг заалтаж өрчөөд хамгийн дараа намайг албан тушаал бууруулж тавьчихсан. За энэ үндэслэхгүй байна гэж би шаардаад шүүхт гомдол гаргасан. Захиргааны хэргийн шүүхээр гомдол гаргаад 3 шатны шүүхээр яваад 2017 оны 10 сарын 23-ны өдөр улсын дэд шүүхийн 396 дугаар тогтоолоор намайг хуульчаа ажиллаж байсан ажилд эргүүлэн томилсон. Хууль эрх зүйн газрын даргаар эргүүлэн томилсон юм байна. Тий, хууль эрх зүйн хэлтсийн даргаар. За. Тий. Энэ тушаал нь энэ байна өнөөдөр. Өнөөдөр энэ тушаал одоо хүчинтэй байна. Гэвч өнөөдөр хүртэл ажил хүлээцэхгүй байгаа. 3 шатны шүүхийн шийдвэр гарч чад байхад ажлаасаа халагдсан хүмүүсийг
батлууд тэргүүтээ аймгийн удирдлагууд яагаад ажилд авахгүй байна вэ? Шүүхээс давсан эрх мэдэлтэй батлууд хууль зөрчсөөр байгаа нь хачирхалтай. Тусгай сурвалжлага. Ер нь Орхон аймаг нэлээд боломжийн Баян аймаг гэд хэлчихэд буруудахгүй болов уу? Учир нь засаг даргын ярьсан ярианаас тэгж л ойлгогдлоо. Босоо удирдлагатай байгууллагуудад аймгийн төсвөөс хөрөнгө оруулалт хийгээд зогсохгүй. Тамгын газрынхаа харьяа байгууллагуудынхаа автомашиныг бүгдийг нь шинжилжээ. Гэхдээ парк шинжиллээ аймгийн удирдлагууд өөрсдөөсөө эхэлсэн байдаг. Тухайлбал 2016 онд аймгийн засаг дарга батлууд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга пүрэв лавгнаар иргэдийн төлөөлөгчдийн хурлынхаа альбом бланк дээр гарын үсэг зурж, дамгаа дарж, Эрдэнэ төлбөрийн тухайн үеийн ерөнхий захирал даваа цэрэнд хүсэлт хүргүүлсэн байдаг. Хүсэлттэй Lexus 570, Land Cruiser 200 маркийн 2 машин шийдвэрлэж өгөхийг хүсжээ. Тэдний хүсэлтийг Эрдэнэ төлбөрийн ерөнхий захирал даваа цэрэнж биелүүлсэн юм. Уг нь том оврын тансаг зэрэглэлийн автомашин худалдан авч албан хэрэгцээндээ унахыг хоригдсон засгийн газрын тогтоол бий. Засгийн газрын 2015 оны 184-р тогтоолд төсвөө санхүүждэг байгууллага хот дотор ажил үйлчилгээнд хөдөлгөөрийн цилиндрийн багтаамж нь 2500 см3-ээс дээш, дуулах чадвар өндөртэй, шатхуун их зарцуулдаг автомашин хэрэглэх, бүх шатны байгууллага албан тушаалтан эрхлэх асуудлын хүрээний болон харьяа байгууллагуудаас автомашин гаргуулan хэрэглэх, шатхууны зарлыг төлөвлөхийг тус хоригдол сугай гэж заасан байдаг. Тэгэхээр батлууд тэргүүтээ Орхон аймгийн удирдлагуудын энэ үйлдэл нь засгийн газрын тогтоолыг зөрчсөн удаах үйлдэл нь болж байна. Засгийн газрын нэг тогтоол шийдвэр байдаг л да. Тансаг зэрэглэлийн том аврын жип худалдан авахыг хориглоно гэсэн. Яг таныг одоо машин авах үед та тэрийг мэдэх үү? Мэдчихсэн. Тэгээ парк шинжилт хийж байгаа учраас авах шаардлагатай байсан. Хүн чинь аюулгүй байдлаа би төрд ажиллаж яаж болно? Тийм ээ. Тэгтээ аюулгүй байдлаа хангах хэрэгтэй байж тээ. Энэ 2019 онд нэг 772 сая төгрөгөөр бас нэг парк шинжилт хийжээ. Жишээ. Хотын зөрчлийн албаны даргаад Prado маркийн машин авсан. Хотын зөрчлийн алба. Хизээ. Энэ жил хэдэн төгрөгөөр? За тэр дүнгийн би мэдэхгүй байна. Баяндар суманд микроавтобус авсан. За цэргийн штабд бас нэг машин авсан. Статистикийн хэлтсний машин авсан. Бүгд машинуудын нэлэгдэл хоригдол дуусчихсан. Тэгээ төрийн ажлыг хийхийн тулд зайлшгүй автомашинтай байхгүй одоо байх шаардлагатай болсон юм л хүмүүс байна. Энэ машинуудын дүнгийн одоо би яг ойролцоогоор 300 сая гэж хэлэх гээд байна. Дүнгийн танаа төрийн зангаас асуугаад дутуулж байгаа. Тэрнээс биш одоо тэгээд дарга болгон тэр машиныг унаад тансаглаад байгаа юм дээсээ байх. Ер нь машин сайжирснаар ажил хэр үргэлжилж байна? Тодорхой хэмжээгээр нөлөөлөл үзүүлнэ шүү дээ. Орхон аймгийн удирдлагууд зөвхөн 2019 онд л гэхэд олон зуун сая төгрөгөөр парк шинжилэл хийхээр төсөв батлуулжээ. Та бүхний харж байгаа энэ баримт бол аймгийн төсвөөс 2019 онд санхүүжүүлэх хөрөнгө оруулалт төсөл арга хэмжээний жагсаалт. Энэ жагсаалтад Орхон аймгийн засаг даргын тамгын газрын албан хэрэгцээнд ашиглахаар хэд хэдэн автомашин худалдаж авахар төсөв батлуулжээ. Тухайлбал аймгийн засаг даргын тамгын газрын албан хэрэгцээнд автомашин худалдан авах 280 сая төгрөг. Баян өндөр суманд дунд оврын автомашин худалдан авах 35 сая төгрөг. Баян өндөр сумын засаг даргын тамгын газар иргэдийн төлөөлөгчдийн хурлын ажлын албаны хэрэгцээнд автомашин худалдан авах 100 сая төгрөг. Жаргалан сумын засаг даргын тамгын газрын албан хэрэгцээнд автомашин худалдан авах 50 сая төгрөг. Хотын захирагчийн албанд автомашин худалдан авах 139 сая төгрөг. Аймгийн засаг даргын тамгын газрын хэрэгцээнд автомашин худалдан авах 25 сая төгрөг. Нийт автомашин худалдан авах парк шинжилэлдээ зориулж 629 сая төгрөгийг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар батлуулсан байгаа юм. Биднийг их орж явах үед одоо ардын намынхан цөөнх байсан. Цөөнх байхдаа яг энэ талбайд гарч ирж уриалал олсон байж орилж ирсэн. Бид хэрвээ одоо орон нутгийн одоо удирдах юм бол энэ том данхар жибүүдийг бид нар унахгүй. Бид нар бараг л пүрэс унаад явна гэж ярьж ирсэн. Хэдхэн жилийн өмнө ярьж ирсэн улсууд өнөөдөр 40-48 сая төгрөгөөр машин аваад унж байна. Хамгийн гол нь энэ мөнгө бол орон нутгийн иргэдийн өмнө тулгамдаад байсан. Өмнө нь одоо 12-16 онд хэрэгжүүлж ирсэн тэр үйл ажиллагааг цааш нь өргөжлүүлэх ёстой мөнгө байсан. Энийг бол зөвхөн тансаг зэрэглэлийн машиндаа зарцуулсан. Ийм л зүйл болоод байна.
Харин бид энэ удаа Орхон аймгийн засаг дарга Батлууд тэргүүтээ Орхон аймгийн удирдлагуудын үн цэнтэй гадаадын аяллуудын талаар дурдаагүй болно. Засаг дарга Батлууд тэргүүтнүүд өнгөрсөн хугацаанд татвар төлөгчдийн мөнгөөр хэд хэдэн удаа хилэндээ залгасан байдаг. Энэ тухай факт баримтууд ч бий. Гадаад аялал гэдэг бол бүр тамтхаа алдсан. Ард иргэд ч гэсэн фэйсбүүкээр, хувийн одоо сошиал ертөнцөөр за тэгээд одоо сөрөг хүчин төрийн бас байгууллагууд бас улсууд одоо зөндөө олон асуудлууд тавьдаг. Энэ гадаад хансгалаа болооч, гадаад аялал болооч. Тэгэхээс тех гэсэн юм шиг л одоо өөрийнхөө сошиал хуудсан дээр зураг тавиал одоо ард түмнийг даапалж байгаа юм уу яаж байгаа. Маш хэмжээний мөнгөөр бол гадаад руу аялсан. Гадаад руу аялсан аяллаа юу гэж тайлбардаг вөхөр би бол маш их үр дүнтэй явсан гэж. Тэгээд одоо тэр 500 гаруй сая төгрөгөөр аялсан аяллаа болохоор ганц нэгэн ажлынхаа тайлан хэлдэг. Бусдууд нь яасан юм мэдэгддэг. Энэ мэтэр Орхон аймгийн удирдлагуудад төсвийн хөрөнгийг гарын салаагаараа урсгаж хаа хамаагүй хөрөнгө оруулалт хийснээ хүлээн зөвшөөрлөө. Тэдний энэ үйлдэлд хийж байгаа ажилд хэрэгжүүлж байгаа бодлогод иргэд ямар байр суурьтай байгааг цензургүй баг сонирхсон юм. Одоо тэр сошиалор яваад байгаа одоо мэдээллүүдийг бол одоо үнэн удаанууд мэдэхгүй шүү дээ. Тэгтээ өөрөө Батлууд бол засаг дарга бол одоо тайлбар өгөөл энэ одоо үнэн удаанууд мэдэхгүй байна. Тиймэрхүү мэдээлэл гарсан л дээ. Гэхдээ яг тэрнийг нарийн ширээнээр мэдэхгүй болохоор одоо яг тийм юм гэж хэлэх юм алга та. Ер нь Орхон аймгийг бол хөгжүүлээд өнгөлөг болгоод байгаа. Гэвч нэг дутагдал байгаад идэв. Одоо гой бүтээн байгуулалтууд хийн. Тэр бүтээн байгуулалтууд нь тэр болгон чанартай хийгдэхгүй байгаа. Ягаад гэвэл хяналт хийж чадахгүй байна. Шуудхан хэлэхэд одоо өөрсдийнхээ дэмждэг, өөрсдийнхээ танил талын компанид ажлуудаа өгдөг. Тэр компаниуд нь яг нөгөө 100 сая ажлыг 50 саяар хийгээд үлдсэн мөнгийг нь ер нь шуудхан хэлэхэд хуваагаад авчт юм дөө. Хүн болгон мэдчихэж байгаа. Засаг дарга бол одоо тэгээд ёстой сайн муу гэж хэлж мэдэхгүй. Аймгийн засаг даргыг зөвхөн яг нь олон нийтийн шилжээгээр бас нэг тийм өөрийн чинь ярьж байгаа тийм яригдаал байдیں۔ Бас гадшаад очио яхтар нөгөө бас тамилтаар үрлэгэн зардал гаргалаа энэ төргээд бас нарийн ширээний энэ бас ахын бас мэдэхгүй болохоор бас тийм хамаагүй бас юм ярих тийм байх л та бас тийм мэдэхгүй юм чинь. Одоо фэйсбүүк, сошиалар тий Батлууд даргын тухай айгүй олон сөрөг мэдээлэл зөндөл гарч штэ. Хэрвээ үнэн болвол үнэхээр үнэн болвол тэр чинь одоо зөв үү тий? Буруу үсттэй нэгдүгээр. Хоёрдугаар талхаар чи ингээд өөрөө бас тайлбар хийж байгааг би нэг хайлт харсан л телевизээр. Тэр одоо би нэг тоон баримт хэлье гэж яагаад миний мэдхгүй та би одоо цалингийн зээлтэй, лизинтэй ийм байха мөртлөө би тэр тоонд хизээч хурж үзээгүй. Тэгтэл ямар өндөр та тэр хүн амнаасаа гаргаж хэлж байгааг тэр хүн юм мэдчихэж байгаа юм уу? За Батлуудын талаар ерөнхийдөө удирдлагууд Орхон аймгийн удирдлагууд бол ерөнхийдөө буруу бодлого хэрэгжүүлж явж байгаа гэсэн дүгнэж байна. За өөрөө болохоор одоо яг байгаа байдлыг бодвол хуучин өөр байсан газрууд Орхон аймгийн хуучин удирдлагууд болохоор бас арай нэг гайгүй. Одоо жишээ нь гэр орооллын баг нь хогондоо дарагдсан, айл болгоны гадаа хог гаргацсан. Хизээ ачих нь яах нь ийхэн тодорхойгүй, ямар ч төлөвлөгөө байхгүй. За тэгэл энэ тавьж байгаа ажлуудыг сонгуулийн жилд өгөхөөр тавигддаг тийм нэг сонгуулийн сурчилгаа өөрийнхөө карьерийг бодсон ч юм уу нэг тиймэрхүү зүйл хийж байгаа юм шиг харагдчихдаг л да. Зүгээр өөрийнхөө саналыг хэлэхэд би өөрөө бол барилгын чиглэлийн мэрэгчлээ хүн. Тэгээ одоо энэ зүгээрээс хотынхоо гудамж талбайг ховх татаал тэгэл нэг ийм хавтанцар зулдаг. Тэгэл нэг 2 жилийн л нэг л өвлийн настай энэ өөрөөл сайрал унцдаг. Ингэж л хөрөнгө сүйтгмээргүй байх юм даа л гэж л бодож явдаг хүн дээ. Ямар нэгэн дүгнэлт өгөх юм алга байна одоохондоо. Ер нь бол энэ залуучууд бол юм хийж л байх шиг санагдаж байгаа юм. Гэхдээ энэ одоо энэ хотыг орон сууцуулах энэ эцгийн амьд ах үед бол бас нөлөөтэй бас тийм юм бүтээн байгуулалт хийх үлээ гэж хараад байна. Ямар ч тач Орхон аймгийн удирдлагууд тэр дундаа засаг дарга Батлуудад засгийн газрын тогтоол шийдвэрийг зөрчдөг, шүүхийн шийдвэрийг хэрэгжүүлдэггүй, дураараа дүрэгдэг гэдгийг баримтаар харууллаа. Энэ бол Орхон аймгийн засаг дарга Батлуудын хууль зөрчсөн байж болзошгүй баримтуудын нэгэн хэсэг. Хэрв хууль зөрчөөгүй гэж засаг дарга Батлууд та бодож байвал хоёр талаас баримтаа бариад авилгатай тэмцэх газрын үүдэн дуулцгаая. Цензургүй сурвалжлага үннийг хайр.